Байгаль хамгаалалт сонгодог арга нь газар нутгаа тусгай хамгаалалтанд авах юм. Манай улсын хувьд нийт 9 газрыг тусгайлан хамгаалсан байдаг. Тухайлбал ус нуурын айс ав, орхны хөндий, Алтай нуурын хадны сүг зургийн зөвцөлбөр, Бурхан халдуун, Дэрхийн цагаан нуур, Хар ус нуур зэрэг байгалийн өрмөц тогтцтой давтагдшгүй онцлог шинжтэй газар нутгууд үүнд хамаардаг. Улсын тусгай хамгаалалтанд авснаар тухайн бүс нутагт хулгай ан хийх, мод бэлтгэх, ашигт малтамлын эрүүл хайгуул явуулахыг бүрэн хориглодог учраас байгалийн тогтцыг унган төрхөөр нь хадгалан авч үлдэж чаддаг байна. Тусгай хамгаалалттай газар нутгч бид нар биологийн олон янз байдлаа, ургамлынхаа төрөл зүйлийг, амтныхаа төрөл зүйлийг бүтнээр нь авч үлдэх. Тэгтээ авч үлдээд одоо хав дараад ингээд тойруулж гашаа урчаад суухгүй, бас зарим хэсэгт нь зохистой ашиглах. Тэгээд тэнд оршин суугаа иргэдийнхээ амжиргааг бас тэтгэх. Иргэд өөрсдөө оролцож байглаа хамгаалдаг энэ одоо менежментийг зохион байгуулах гэх мэт олон зүйл яригдаж байна. Дархан цаас газрыг хамгаалахын тулд иргэдийн оролцоо чухал. Учир нь орон нутгийн иргэдийн амжиргаа хүндхэн, ядуурлын түвшин өндөр байвал хулгайгаар анх хийж мод бэлтгэж алт ух зэргээр байгалийг сүйтгэж эхэлдэг байна. Тиймээс тусгай хамгаалалттай газар нутгтээ ойр амьдардаг иргэдийн амжиргааг дээшлүүлэхэд төрөө сонцгойлон анхаарах хэрэгтэй гэж байгаль хамгаалагчид үздсэн юм. Мөн газар нутгаа дархан цаас дуулгаж хамгаалахаас гадна тухайн бүс нутагт устж үгүй болсон амьтдыг дахин нутагшуулах төсөл хэрэгжиж байна. Тухайлбал говийн их дархан цаас газарт дахин нутагшуулах төсөл хэрэгжээд 23 жил болж байгаа юм а. Ямар ч тахгүй болоод байсан хустай нуруунд өнөөдөр 120 орчим тахийг нутагшуулжээ. За өнөөдөр бол говийн дархан газрын бэ хэсэгт бол нийтдээ бол 135 тоо толгой тах зэрэг нутагшиж байна. За эдгээр тахууд маань бол 10 үржлийн сүрэг, 2 үрэний сүрэгт хуваагдчих байгаа. Тэгээд за ер нь бол 2015 оны 3 дугаар сард бол нийт таны 35 гүү хээлттэй байрыг тодорхойсоос 28 гүү хээлттэй байсан. Одоогийн байдлаар бол 21 оног бол ижил сөрөгт 9 мэд боожж байгаа. За эх жилээс бол унаглах тахийн тоог бол оншируу тооцож байгаа. Тэгээд ер нь хамгийн доотлын хэмжээнд бол 50 гүү унаглаад ахт бол цаашдаа бол тахийн тоотлогоо тогтвортой өсөх боломжтой гэж үзэж байгаа. Нэхэд дахи авчирсан. Гэхдээ тэр зүд байсан учраас тэгэл бас зарим тахи үхсэн. Тэрнээс гадна шо нэг ишөө хүмүнтал бас тахи байгаа. Тэгэл одоогоор яг Монголд яг тодорхой ямар тоо байгаа гэж би өөрөө мэргэжилтэн биш учраас хэлж чадахгүй. Гэхдээ Гоби бет 132-137 гарвь. Яг зарим нь авчирсан байна. Зарим нь хүүхэдтэй болсон учраас тэгэл уулуулаа болсон. Дархан цаазад тусгай хамгаалалтай газар нутгийг хамгаалахад тулгарч байгаа өөр нэг асуудал бол байгаль хамгаалагчдын орон тоог нэмэгдүүлэх юм. Тухайлбал говийн их дархан цаазад газарт хамаарах 1 сая га талбайг 7 байгаль хамгаалагч хамгаалж байна. Нэг байгаль хамгаалагчийн хариуцж авсан газар нутгийн хэмжээ хэт том байгаа нь хууль зөрчигчдэд завшаан болж байгаа юм а. Мөн хил дамансан төмөр дархан цаазад бүс нутаг доройтоход хамгийн ихээр нөлөөлж байна.